Монгол улсад суугаа Европын холбооны төлөөлөгчийн газар болон урлагийн давлгаа төрийн бас байгууллага хамтран зохион байгуулж байгаа Европын кино наадам 2026-гийн нээлт боллоо. 5 өдрийн турш үргэлжлэх энэхүү наадмын хүрээнд Европын 13 улсын 13 шилдэг киног олон нийтэд өргөн дэлгэцээр төлбөргүй толилуулах юм. Энэхүү нээлтийн эхний үзүүрээр сэлэлтийн урт бүтээллийг толилууллаа. Тус наадмаар үзэгчдэд дэлхийд дахинаа тулгарч байгаа асуудлуудыг кино урлагаар дамжуулан хүргэх зорилготой. Үүнд гэр бүлийн харилцаа, өсвөр нас, хөгжлийн бэрхшээлтэй иргэн, байгаль хамгаалал, сошиал хэрэглээ, өөрийгөө олж нээх зэрэг өнөөгийн нийгмийг толцсон олон сэдвт бүтээл багтаажээ. Наадмын хүрээнд Cinema Night зэрэг улс орны соёлыг таниулсан хөтөлбөр багтаж байна. Европын кино наадам. Тэгээд үнэхээр час хийсэн кинонууд сонгогдсон байгаа. Гэр бүл, хүний эрх мэдээж тийм ээ их гүнзгий нийгмийн асуудлуудыг хүндсэн Европын кинонуудын онцлогуд болохоор ганцхан одоо амьдралын баяртай тийм ээ чихэрлэг хэсгүүдийг гаргадаг. Яг заримдаа шорвогны юу байгаа бид нар юуг залруулах хэвээр тэр талаар нь бол бас ингээ илэрхийлсэн илүү гүн агуулгатай кинонуудыг байдаг л да. Тийм учраас дэлхийн Аз зэрэглэн кино наадмууд шагнал авсан. Нэгэнт одоо кино шүүмжлэгчтэй олон улсын мэргэжлэнүүдэд үнэлгээгээ аваад гар үсгээ зурулсан тийм кинонууд одоо гарна. I wanted to invite Mongolians to come and Европын кино наадмаар дамжуулан хоёр орны төстэй зүйлсийг харуулахыг зорьсон. Европын уран бүтээлчдийн нүдээр асуудлыг харж, ойлгож, хэрхэн даван туулж байгаагаас нэг зүйлийг ч ихсэн ойлгоосоо гэж хүссэн. Бидний үнд зүйл зовлон бэрхшээл адилхан. Иймээс энэхүү наадмаараа дамжуулан олон хүнд урам зориг өгмөр байна. not through the headlines of newspapers. Wir freuen uns sehr, dass das Europäische Filmfestival heute Европын кино наадам сэлэлтийн урт гэх герман киногоор эхэлж байгаад бид баяртай байна. Энэхүү киноны үйл явдал нь монголчуудын амьдралтай их төстэй. Киноны гол дүр болох хүчирхэг баатарлаг эмэгтэй дүр нь надад монгол эмэгтэйг бодогдуулдаг. Иймээс би энэ кино наадамд эмэгтэйчүүдээ ирж оролцосоо гэж хүсэж байна. Wir hoffen, dass wir mit diesem Filmfestival viele Menschen erreichen. Euro Cinema Lab 2026 нь уран бүтээлчид олон улсын мэргэжилтнүүдээс суралцаж кино бүтээх онол болон практик арга зүйг эзэмших боломжийг бүрдүүлсэн сургалт юм а. Энэ хөтөлбөрт хамрагдсан нийт 12 оролцогчид өөрийн хөрөг сэдвийн хүрээнд 3-аас 10 минутын богино хэмжээний кино хийж өрсөлдсөн. Тэгвэл энэ уралдааны хариуг энэ сарын 27-нд олон нийтэд төлөвлөлөн хамгийн шилдэг 3 бүтээлийг шалгаруулна.